Над руу муухайрах нь шууд салъя гэчихлээ. Насаар хураасан байр, машин, банкн дахь бүх мөнгөнийх нь талыг авчиж байгаа юм чинь. Зүгээр муухай харсныхын төлөө юу? Хэлгүй ади. Эмэгтэй хүн гэдэг чинь нэг л дургүй нүрвэл дэлхийг ч сөнөөх чадaltaй байдаг юм шүү дээ. Өө заа заалдах юм байна. Нээрээ чи нөгөө харьцаад байсан залуу чи юу болсон? Харьцаалаа. Сониноос тэр аягүй сонин залуу юм. Байн байн хөлнийхөө зургийг явуулаач, хөлний чинь зургийг харъя гэдэг юм. Гадуур алхаж байсан ч Хөлнийхөө зургийг явуулаач. Гэртээ хэвтэж байсан ч Хөлнийхөө зургийг явуулаач. Ажил дээрээ сууж байсан ч хамаагүй. Хөлнийхөө зургийг явуулаач. Юу вэ? Хөлн чинь дурлалсан юм уу наадах чинь? Хөө энэ хар даа. Ажил нь сайн уу? Хөлнийхөө зургийг явуулаач гэнэ үү? Хөлний чинь зургаар яах гээд байдаг илжиг вэ наадах чинь? Яах гээд байдаг учрыг нь олсоо найз. Нэг өдөр бид хоёр манайд уулзахаар болоод би хүлээж байлаа л даа. Тэгсэн нөгөөх чинь гаднаас цэцэг бариад ороод ирд юм байна. Миний өөртөө зориулж бэлдсэн хөлийг ерөөсөө харахгүй гэрээ танилцуулаач, гэрээ танилцуулаач гэж тэнхтэд байсан. Тэгснээ манай гутлын шүүгийг харчаал орилоод үсээ зулгаагаад бүр сүйд болсон. Ямар гоё юм бэ, чи чинь XT-ийн гутлын бүгд бүтэн цуглуулгатай юм уу гээл. Тэгснээ миний гутлнууд руу ичээ барих байгаа араатан шиг шүлсээ заргиж хараад аймар байсан. Тэгээ бид хоёр хамтдаа вино туулгаад сууж байсан чинь нөгөөдөг чинь угаалга өөр орчоод ирье гээл яваад өглөө. Хүлээгээл хүлээгээл байдаггүй. Тэгсэн араас нь яваад очисон чинь миний гутлын шүүгээд байсан XT-ийн бүх гутлуудыг маань аваа явцсан байдаг юм уу галуу чинь. Юу вэ? Тэгээд хөлн чинь биш гутлан чинь дурлалсан залуу байсан юм уу? Аа. Тийм дурламар гутал хийж бас байна. Байлгүй яадгийн. Испанийн XTI брэнд чинь Дэлхийн 50 гаруй улсад худалдаалагддаг чанар загвараараа дэлхийд алдартай брэнд шүү дээ. Эдний гутлнууд маш тухтай, зөөлөн байдаг болохоор нэг үрсэлсэн хүмүүс эднийхээс өөр гутал өмсөж чадахаа болиод зөвхөн эдний гутлыг л авч өмсдөг болчихдог байхгүй юу? Жил бүр дандаа шинэ загвар ирдэг болохоор сонголт ч сайтай. Хамгийн гоё нь ижил төстэй брэндүүдээс үнийн хувьд харьцангуй боломжтой. Лааж байгаас тий.